Сая тогтоолын төсөл хамаарчсан гишүүдээс асуултанд хариулахдаа тодорхой мэдээлэл өгөгдсөн. Ер нь бас оюутлын хөрөнгө оруулалтын гэрээг сайжруулах, Монголд бас Монголын талд өргөж нэмэгдүүлэх тал дээр олон жилс бид нар ярьж байгаа. А тодорхой алхмууд хийгдэхгүй байсан. За 92 дугаар тогтоол гарч бас улсын хурлаас нэлээд одоо томоохон шийдвэр гарсан. За энэ шийдвэрийн хэрэгжил бас удаашралтай. За үүнтэй холбоотойгоор бас одоо Лондонгийн арбитр дээр бас томоохон маргаан үүсцэн явж байгаа. Энэ асуудлыг бас яаралтай шийдвэрлэхэд бид бас тодорхой хэмжээ бас засгийн газарт бас дэмжлэг болох ийм бас зорилго бас агуулж ажлын хэсэг байгуулагдаж аюул сайхан дараа бас ажлын хэсгээ халж ажиллаж байсан. Цаашдаа бас их урлын бүтцийн одоо байгуулгуулж төр хороо байгуулж энэ ажлыг бас эрчимжүүлэх тал анхаарч ажиллаж гэж байгаа. Энэ тал дээр холбогдох байгууллагуудаас мэдээлэлд авч байгаа. Харамсалтай одоо өгч байгаа мэдээллүүдийн ирж байгаа байдал нь бол хангалтгүй байгаа. Оюутлын гэрээтэй холбоотой хууль шүүхтэр бол одоо энэ тэнд явж байгаа ямар одоо маргаан мэтгэлцсэн байна, ямар асуудлууд явж байна, аль нь үнэн, аль нь худлаа гэдэг тал дээр бид бодиттой мэдээлэл авах гэж одоо ажлын хэсгээс олон удаа олон байгууллагад хандсан. Харамсалтай одоо мэдээлэх баг дутуу ирж байгаа шүү. Энийг бас одоо энэ микрофоныг ашиглаад бас мэдээлэл ирүүлэх тал дээр нэгэнтэл Монгол улсын эрх хэшгийн төлөө юм бол бүгд дээр бас нэг зоригтой нэг дуугаар бас нэгдмэн сэтгэлтэй ажилламаар байгаа юм аа. Энэ хэлтэл бас нэг холбогдох байгууллагуудад бид албан бичиг явуулсан байгаа. Тэрний мэдээллүүдийг бас яаралтай бидэнд бас хангалттай бүрэн дүүрэн бас мэдээлэл ирэх тал дээр анхаарч ажиллараа гэдэг бас хэлъя. За хоёрдугаарт нь оюутлын энэ гэрээтэй холбоотой асуудлаар улсын их хурлын гишүүд одоо нэр өгөх гишүүд бас бид асуулга тавьсан байгаа. Ганбаатар гишүүн, Болорчлуун гишүүн, Мөнхбат гишүүн бид энэ асуулгын хариг бас ойрын үед бас улсын их хурлын чуулган дээр сонсон. Энд дээр бас засгийн газраас яг оюутлын гэрээг сайжруулах, Монголын одоо их хэшгийг хангуулах тал дээр, Монголын төлөө үр өгөөж нэмэгдүүлэх тал дээр юу хийж хэрэгжүүлж байгаа талаар бас мэдээлэл сайн бэлдэж бас бидэнд ирүүлж одоо чуулган дээрс гишүүд маань идэвхтэй оролцож одоо маргааш тарай амжих байх дараагийн одоо асуулгаар энэ асуулгыг хилэлцүүлэн энэ дээр бас нэлээд сайн одоо бүгдээс ярилцаж олон нийтэд болоод одоо ард түмэндээ за дээрээсээ их хурлын гишүүд ижил ойлголтноос ижил мэдээлэл дээрээс ижил зорилготой одоо ажиллахыг бас уриалж хэлье. Баярлалаа.